ингээд 5 кон шогийн гарааны 11-ийг та өхөндөө таньж. За ингээд 5 дугаар өрөөнд чинь тийм учраас энэ жилийн хувьд бол доодлыг руу буцаад онгох магадлал бол айгүй өндөр болчиход байгаа. Тэдний дээр бичигдэж байгаа тагт 10. За өнөөдрийн талбайн шүүгчээр бол нэм шахан ажиллаж байгаа. За тоглолтын Наурыз гажи. Я болонгас өмнө тоглолтод орсон Тэмүүжин олдууллаа. Амсын цохол. Эгөө дамжуулалт ороод өсөн мөргөлтөд хийх гэж үзсэн мөнхөлтэй хандлагатай өдөө зэрэг төгсөн багийнхаа эсрэг болдо тоглож байна. Онцол зэрэг өрөөс рүү явсан оромхоноос сүүний бүнгтөө. Яа лавсруу. Хамбатар шийдэд тоглож байсан хамх нартай лавсрын болсонгүй гэж үзэж байгаа юм байна. Шүгчийн бол харамхны хөсөрөг тоглоондоо явж байна. Харамхун тоглоон дамжуулалт цаашид Дэлхийн аврагын 2 дугаар шатны шалгарх хүний сайхан байгандаа Монголын шгшээ Түнхэндээ анхур Ричинко, Хангардын Паул Захаров 16-16 голтой дээр нэмэгдээд Давид Савиола 16 болж орж ирж байна. Гол олголт ахиултаараа Баран бүгдөө өгөхөд шгшээ өгөн зөвлөлтөнд яваад орсон бэлтгэлтэй гэдэг утгаар үүдэг баг хүмсэн. Я дамжиг уртдаг ашин хөлтөө ай шонцгоо гараад ир. Атхам байрыг удалдаар нь сэлгүрээс үүссэнээс хоошлолтоо тоглож байгаа юм тоглогч. За энэний төлөө тэр. Бэлнэг юм. За наран грилээ ихүүлсэн дотлохоо ингээд баруун дээр. За дөрүүлээ байна да. Хурамхнаа хүн. За эргээд дотлохоо цаашаа дамжуулдаг гэж. Хурамхнаа дотлохоо явж байна. За гавлынгийн зөвлөлт хүчтгэхээр болж ёо. Тоглогчнор одоо урагшлах цаг нь бол цусан юм болоо да. Масая. Ос